Ганц гараараа Мосын наган винто буугаар буудах боломжтой юу? Оросын Мосын наган винтовор ганц гараараа буудаж, тэр тусман буудалцааны амирсан халуун зэт дайсныг ойртуулахгүй байна гэдэг бол технологийн хувьд маш хүнд, харин хүний дэвчээрийн хувьд ёр бусын үзэгдэл юм а. Винто бол 4 кг жинтэй. Хүнд зэвсэг бөгөөд ганц гараараа бариад агаард буудах боломжгүй. Дамб байрлалаа сэлгэн явахтан винтовныхон хушууг хад чулууны завсар дээр дүшиж тавьсан байх. Ингэснэр винтовын хүндийг хад дааж, тэрээр зөвхөн баруун гараараа замаг татаж, гох дарах үүргийг гүйцэтгсэн. Замаг татах нь хамгийн хэцүү хэсэг юм. Мосын винто бол хагас автомат биш. Сум бүрийн дараа замгийг татаж, дараагийн сумыг гол төмөрт оруулдаг. Бууцны дараа винтовоо хадан дээр доктортой байрлуулж, баруун гараан гохноос авч, замгаан татаж, буцааж түлхээд дахин гараан гохон дээр авчирч бууддаг. Энэ нь маш их хүч хөдөлмөр шаардна. Дамб 7 удаа шархтсан. 100 гар нь хугараад унжчихсан байсан тул замаг татах болгонд нь шарх нь хөндөгдөж, асар их өвдөлт мэдэрч байсан нь ойлгомжтой. Хожим олзлогдсон хавхаас гихчийн мэдүүлгээр тэр ганц гараараа бидний толгой өндийлэхгүй буудаж, ойртуулахгүй байсан гэж хэлсэн байдаг. Энэ нь дамб маш мэрэгэн онж буудагч байсны баталгаа. Ганц гараараа буудаж байгаа хүн сумаан хий дими өрөхгүй, маш сайн чиглүүлж байж гохоон дарна. Заримдаа ганц гараараа бууддаг цэргүүд винтовын замгийг татахтан замгийн бариулыг гутлынхаа өсгий, эсвэл хадны ирмэгт түшиж, буугаан бүхлээр нь өргөж түлхэж замгаа нээдэг. Цэргийн зал байдаг. Дамб ийм аргаар замгаан хурдан татж байсан байх магадлалтай юм. Ердийн үед 100 гараараа буугаан доктортой барьж байж, баруун гараараа энэ үйлдэлийг хийдэг гэж ойлгож болно. Ганц гартай хүн буугаад заавал хад, эсвэл гутлынхаа өсгийд түгжиж байж, замгаан хөдөлгөх шаардлагатай болдгоо. Хэрэг буун доктортой бэхлэгдээг бол замаг татах үед буу бүхэлдийн хөдөлж, дахин байгаан харах хугацааг асар их алддаг. Хүч тэнцвэргүй тулааны халуун цэгт тэр тусмаа нүхтэн нүдэн дээр нь амь өргөцсөн тэр мөчөд хүний биед асар их хэмжээний адреналин ялгардаг. Энэ нь шархны үүдэлтийг төрөх хугацаанд мартаж, бүх анхаарлыг зөвхөн дайсандан анхаарч, устдах гэсэн ганцхан зорилго дээр зангиддаг. Тэр 7 удаа шархацсан чи бие нүвдэж байна гэж бодох чөлөөгүй. Намнан лувсан бүрүү балжир нарыг ямар аимшигтайгаар амь өргөцснийг дам харсан. Хүний хамгийн дотны нөхтөн алдахад төрдөг тэрхүү асар их ус хонзон өвдөлтөөс хавьгүй хүчтэй байдаг. Тэрээр өөргөн өгөхээ мэдсэн ч надад ганц ч гэсэн сум, ганц ч гэсэн секунд байгаа цагт энэ дайснуудаас аливаалах олныг авч чадна гэсэн шийдмэг зориг түүнийг хөдөлгөж байжээ. Дамб Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын анчин залуу байсан. Анчин хүн байгалийн хатуу хөтөө, өвдөлт өлсгөлөнгө дэвчиж сурсан байдаг. Тэрээр винтовын хараан дотор дайсан орж ирэхэд өөрийнх нь шархыг бус, зөвхөн хараа бай, гох гэсэн гурвалсан хэлхийг л харж байж. Төвний заставын онц буудагч байсан чадвар нь дайсныг нэг нэгээр нь түүж унгаж байсанд оршин. Мосын винтовын ойлт маш хүчтэй. 2 гараараа мөрөндөө тулж бариагүйд бууны ойлт ганц гарыг маш хүчтэй гэмтэх эсвэл буугаан алдахад хүрэгдэгэ. Дамб шархтай гараан шархаар нь мөрөндөө тулж, эсвэл хаданд винтовын бөксөн шахаж байж, тэрхүү хүчтэй ойлтыг дэсвэрлэж байсан. Тэр зүгээр л буудаагүй. Харин 17 дайсныг устгасан гэдэг нь маш өндөр наривчлалтайгаар байлдаж байсныг илтгэн. Дамбын эр зөрөг дайсныг хүртэл сөхрүүлсэн юм. Биедээ 7 сумны шарх авч, нэг гар нь ясаараа хуг буудуулаад унжчихсан атлан, ганц гараараа буудсаар дайсныг ойртуулалгүй 17-г устгаж, эцэст нь амьд олзлогдож өшөөтөн хүүтэн сэтгэлдэн оспооны дээрэмчдэн гарт тамлагдахгүй тулд сүүлчийн суман өөртөө зориулсан тэр эр зөрөг. Цэргийн баталгаанд ажиллаж, нууцаан биедээ тэгэд одсон тэр үнэнч сэтгэл. Бүгд найрамдах Монгол ард улсын Баатар дамб 7 удаа шархацсан атлан, ганц гараараа нь тулдаж, эцсийн мөчөд амьд олзлогдохгүй тулд өөрийгөө буудсан Монгол цэргийн хамгийн дээд нэр төр юм. Дамб эвлэлийн баталгаан урж, хилжний хууцаанд зажилж үгүй хийсэн. Эх орныхоо нууцыг амьд дааж өгсөн ч дайсанд өгөхгүй гэсэн мохшгүй сэтгэл юм.
Төөнийг амь өргөцсөний дараа Аспоны дээрэмчид ийм баатар эрс шиг болъё хэмээн цуснаас нь амсан тангар өргөж байсан гэдэг. Энэ бол Монгол хүний Монгол цэргийн нэр төр дэлхийн дэвжинд ямар үнэтэй байсныг гэрчвэлээ. Өнөөдөр бидний гიშгэж буй газар шороо, амьсгалж буй агаар бүхэн эдгээр залуусын бүлээн цус халуун амиар олдсон юм. Тэд харуулдаан зогссоор үлдсэн. Тэд эх орнон загсаар мөнхийн бааtruуд болцгоосон. Эх орон гэдэг бол ердөөл эдгээр залуусын эцсийн амьсгалдан харамлан хамгаасан тэрл үн цэн юм. Түүх гэрчлэн дайсан биширнэ. Торхон хлийн шугамн дээгүүр таврын цоваа орж ирэдээ Дачин хрэмэн мошин дээгүүр дагвчаад билгүй хайлан өнгөрдөө шавууд хичнээн жил орж буцалаач алтан хилмэн дархан хэвээрээ шогямд жилүүд урсан одолооч харуулын цэрэг эрэлхэг янзаараа